Сайн байцгаана уу? За ясны бат бэх байдалд сонгон маш их чухал байдаа гэж та нар маань сонсч ирсэн үү? За миний хувьд бол ерөөсөн анх удаа сонссон. За тэгээд бүр гайхсан. За тэгээд энэ талаараа та бүхэндээ хуваалцъя гэж бодож байна. За ерөнхийдөө ямар ч төрлийн сонгон байсан хамаагүй гэж хэлдэг. За миний өмнө болохоор бидний хэлдэг ягаан сонгон те за нөгөө хоол хүнсэндээ маш их хэрэгэлдэг бөөрөнгийн сонгон за нөгөө ногоон сонгон гэж хэлдэг. За энэ байна. За үүнээс гадна Испанд бол Puerros гэдэг арай энэ ногоон сонгон шиг мөртрөөсөө нэлийн хатуу духан их мэтлэн олон төрлийн сонгон байдаг. За ямар сонгонч байсан хамаа ахгүй энэ төрлүүдээс заавал тэр сонгоны сайнаа одоо ягаан сонгоны сайнаа гэж одоо тэгж хэлээд байгаа юм шиг бүх төрлийн сонгонгуудыг хоол хүнсэндээ хэрглэж явах юм бол таны ясны бат бэх байдалд маш одоо чухал үүрэг гүйцэтгэдэг гэсэн юм судалгаанууд одоо байдгийн байна. За ерөнхийдөө бол хамгийн гол нь сонгоноо бид нэр аль болох яг энэ байгаа байдлаар нь буюу түүхийгээр нь хэрэгжилж авах хэрэгтэй. Тэгэх юм бол илүү их одоо тэр үр шимийг хүртнэ гэсэн үг. Ихэнхдээ бид нар одоо чанаа буцалгаад бүр хэтэрхий их ягаад ингэ байдаг тэр юмнуудыг алдагдуулчихад байгаа шүү дээ. Тэр эсвэл ерөнхийдөө бол одоо түүхий буюу одоо салаад маягаар хэрэгэлдэг ч юм уу тий. Эсвэл хамгийн сүлд хоолоо гаргах хаашаа өмнө одоо хамгийн сүлд сонгоноо гаргах гэх мэтлэн ерөнхийдөө яг энэ байгаа байдлаар нь буюу энэ түүхий байдлаар нь хэрэглэх юм бол илүү үр дүнтэй гэж хэлж байгаа. За сүүлийн үед бол ерөнхийдөө ясны сэргэжилт гэдэг нь маш их илбэг болсон байж байгаа. Да ялангуяа энэ 50-аас дээш насныхан бол эмэгтэй хүмүүс бол ясны сэргэжилт гэдэг юм эрчүүдээс илүү их хүрддэг. Яагаад гэх юм бол нөгөө цэвэршилт эхэлдэг учраас за нөгөө кальцаа бид нар одоо маш хэрэгтэй болоод за ерөнхийдөө ясн байдаг кальцаа ерөнхийдөө алдаж эхэлдэг. За ингээд ерөнхийдөө ясны сэргэжилт гэдэг юм бол эмэгтэй хүмүүст маань илүү их байдаа. За тэгэхээр яс маань бат бих байжээ нөгөө өвдөг хөл гар маань бас үе мөч маань бас сайн байгаад маш их чухал нөлөөтэй. Тийм болохоор өнөөдөр та бүхэндээ энэ сонгоны бас тэр гайхамшигтай зүйлүүдийн талаар би та бүхэндээ бас хуваалцъя гэж бодож байна. За нэгдүгээр сонгон их идэж хэрглэж явах юм бол сонгон маань кальцийн тэр шимэгдэлтийг маш сайн нэмэгдүүлж сайжруулж өгдөг юм байна. Нэгсэндөө сонгоныг идэж явах юм бол биеинд тэр одоо юуны кальцийн маань шимэгдэлт маш сайн явагдаж нэгсэндээ сайн одоо биеинд шимэгддэг гэж ингэж хэлдэг юм байна. За хоёрдугаар гэх юм бол сонгонд флавоноид буюу за кверцетин гэсэн ийм бодис ихтэй байдаг юм байна. Тэгэхээр энэ хүү кверцетин гэсэн энэ хүү бодис нь болохоор ясны эдийг задлах үйл явцыг одоо бууруулж саармагжуулж өгч яадаг юм байна. За ингэснээр нөгөө ясны сэргэжилт болохоос одоо урьдчилан сэргийлдэг за мөн үргэлжлэлийн эсрэг үйлчлэгээтэй байж байгаа юм байна. За гуравдугаар гэх юм бол ясны тэнцвэртэй байдал маш их чухал нөлөө үзүүлдэг. За нөгөө ясанд маань одоо хоёр эсүүд байж байгаа шүү дээ. Нэг нь болохоор ясыг задлагдаг эсүүд буюу остеокласт гэдэг эсүүд байж байгаа. За тэгвэл энэхүү остеокласт эсүүдийг дарангуйлж өгдөг. За бууруулж өгч яадаг. За нөгөө шинэ ясуудыг тэг бий болгож яадаг. Ясыг үүсгэж яадаг нөгөө эсүүд болох остеобласт гэдэг эсүүд байгаа. За тэрхүү эсүүдийг дэмжиж өгч яадаг. За ингэснээр нөгөө ясны тэнцвэрт байдал хадгалахад маань маш чухал үүргийг гүйцэтгэдэг. Энэ сонгон маань бас сонгонд байгаа тэр бодисууд маань их чухал үүрэг гүйцэтгэдэг юм байна. За дөрөвдүгээр гэх юм бол сонгонд хөхрийн одоо нэгдлүүд байдаг гэж хэлж байгаа. За энэ хөхрийн нэгдлүүд нь болохоор за нөгөө холбогч ид болоод мөгөөрсөн идүүдийн уян хатан одоо байдалд маш сайнаар нөлөөлдөг. За ингэснээр яс болоод үе мөчний тэр бүтцийг сайн дэмжиж өгч яадаг юм байна. За 5 дугаар гэх юм бол яс гинэ уучлаарай нөгөө сонгон маань давсны хит ялгарлыг багасгаж өгдөг. За сонгон их идснээрээ нөгөө шээсээр кальц маань их гадагшилдаг шүү дээ. Тэгвэл тэрхүү одоо кальцийг одоо алдагдлыг нэгсэндээ багасгаж өгдөг юм байна. За ерөнхийдөө сүүлийн үеийн судалгаагаар гэх юм бол энэ одоо тэр түнхний хугарал гэж хэлээд байгаа юм л да. Энэ бол маш одоо сүүлийн үед нь ясны сэргэжилт болоод хүмүүст одоо маш их болж байгаа. Тэгэхээр иймэрхүү түнхний хугарлын олон улсын юм судалгаа олон улсууд их явагддаг юм байна л да. Түнхэн одоо хугарснаар гэмтснээр одоо настай хүмүүс бол да ялангуяа энэ нь өөрийг нь яг үхэлд хүргэх тэр байдал нь бас болж идэг учраас тэр түнхний хугарал гэдэг бол ерөнхийдөө энэ бас олон улсад бас их нэлийн асуудал болж идэг юм байна.
За тэгхийн бол тэгвэл энэ түнхний хугарал гэдэг зүйл юугаар бол Турк бол ерөнхийдөө маш бага энэ тоо үзүүлдэг юм байна. Тэр түнхний хугарлын бол маш багатай гэсэн. Гэтэл Норвег, за Европын хойд орнууд болоод Америк, одоо Хятад ч гэх юм уу тийм ийм улсууд болохоор тэр түнхний хугарлаараа нэлийн өндөр бүдний Норвег бол хамгийн дээгүүр эзэлдэг юм байлээ. За энэ бас тухайн улсын тэр нөгөө идэж уух юмтай нөгөө нь бол кальц, тэд нар бол нөгөө кальц их агуулдаг сүү, тарагдээ тэр цагаатнууд бол их хэрэгэлдэг улс гэж байна. Гэхдээ нөгөө уур амьсгал нь жоохон бас нар бага яадаг, D витамины бага дутагдaltaй. За тэг хүн амных нь бас нөгөө хөгшрөлт нь их өндөр байдаг гэдэг бас тэд нар нөлөөлж байгаа. Гэхдээ л ерөнхийдөө Туркийг бодох юм бол сонгоны хэрэглээ маш бага байдаг гэж байгаа. Турк бол сонгоны хэрэглээ маш өндөртэй улс байдаг юм байна. За жишээлх юм бол нэг хүнийхэн дундаж хэрэглээ гэх юм бол жилд нэг хүн 26-аас 30 кг сонгон хэрэглэдэг, иддэг гэсэн юм судалгаа байдаг. Маш өндөр. Яагаад гэх юм бол туркчуудын өөрийнх нь одоо нөгөө уламжлалт хоол хүнсэнд сонгон маш их ордог. Дээрээс нь туркууд бол сонгон маш хямд байдаг. За турк өөрөө ч одоо сонгоныг бас экспорт хийдэг улс орн байна. Тийм учраас сонгоны хэрэглээ маш өндөртэй байдаг учраас туркэд тэр түнхний хугарал гэдэг тэр зүйл бол харцангуй бас бага байдаг юм байна. Тэгэхээр манай Монголд бас аюу өндөр байдаг юм билээ. Ерөнхийдөө тэр ясны сэргэжилт ихтэй байдаг болохоор тэр түнхний хугарал гэдэг бол бас нэлээд өндөр байдаг юм билээ. Хүн амын цөөхөн мөртөөсөө бас өндөр байдаг юм билээ шүү. За тэгэхээр та нар маань сонгоныг бас их хоолндоо хэрэгжилж явах хэрэгтэй. Ямар төрлийн сонгон байх нь ерөөсөө хамаахгүй. Хамгийн гол нь сонгоноо түүхийгээр нь яг энэ байгаа байдлаар нь хэрэгжилж явах хэрэгтэй.